замын дунд гацаагүй эсвэл бүр доошо орчоог үтэн. Харин та энийг давж нөгөө талаар нь ялж гарч ирэх болно. Яг одоо та юу хийж байгаа тэрнийхээ нөгөө талд нь ялан гарч ирнэ. Энэ төгсгөл болно. Энэ нь бас л өнгөрөн одно. Би та бүхэнд сонирхолтой юм ярьж болох уу? Энэ бол дайсны мэддэг үнийг нууц байгаа юм. Тэр магадгүй сонсож байгаа ч бидэнд яагаад ч итгэхгүй. Таны хийж байгаа хүндхэн зүйлийн нөгөө талд нь та ялан гарч ирэх тэр үед та энэ ажлыг хийхээс өмнө ямар хүн байсан тэрнээсээ хавьгүй илүү сайн хүн болсон байх болно.